Улс их хурлын дарга Инфболд өнөөдөр Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа элчин сайд Самойленкаг бүр мөсөн нутаг бусагтай холбогдуулан хүлээн авч уулзлаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Монгол Оросын сайн хуршийн харилцаа түүний дотор парламент хоорондын харилцааг хөгжүүлэхэд элчин сайд Самойленко томоохон хувь нэмэр оруулсныг улс их хурлын дарга тэмдэглээд бид хоёр орны хууль тогтоох байгууллага хоорондын харилцааг улам идэвхжүүлэх, парламентийн бүлгүүд болон парламентэд судалдаа намууд ялангуяа иргэд хоорондын харилцаа холбоог бэхжүүлэх туршлага солилцоход анхаарч ажиллах үүрэгтэй гэвэ. Хоёр улсын парламентийн хоорондын харилцаа ажлал яриа хэлзээний давтамжийг хадгалах нь хамтын ажиллагааны хөгжил чухал ач холбогдолтой. Оросын холбооны улсын холбооны хурлын төрийн дүмийн дарга ноён Нарышкин Монгол улсад ажиллах урилгатай байгаа. Мөн энэ оны 11-р сарын 24-нээс 25-ны өдрүүдэд Улаанбаатар хотно болох Зүүн Хойд Азийн эмэгтэй парламентчдын чуулга уулзалтад Оросын холбооны улсын парламентийн төлөөлөгчдөг өрсөн. Мөн Монгол улсын хурлын дэд дарга бөгөөд Монгол Оросын парламентийн бүлгийн дарга цог тэргүүтэй төлөөлөгчид энэ оны 10-р сард Оросын холбооны улсад ажиллах төлөвлөгөөтэй байгаа гэдгийг улсын хурлын дарга Инфболд хэллээ. Хоёр орны иргэд харилцан визгүй зорчих нөхцлийн тухай засгийн газар хоорондын хилэлцээрийг байгуулахаар хоёр талын хилэлцээ сүүлийн үед эрчимтэй явагдаж байгааг улсын хурлаас бүрэн дэмжиж ажиллаж байгаа хилэлцээрийг байгуулснаар хоёр улсын иргэдийн харилцаанд том алхам худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаанд том түлхэц болно гэж ойлгож байгаагаа их хурлын дарга ярианыхаа төгсгөлд хэлээд элчин сайд Самойленкод цаашдын ажлын амжилт эрүүлэнхийг хүсэн ерөөлөө. Харин Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа элчин сайд Самойленко улсын хурлын даргад хандан хөдөлмөр зүтгэлийг нь өндрөөр үнэлсэн талархлаа илэрхийлээд хоёр орны харилцаа соёл, боловсрол, хүмүүнлэг, шинжлэх ухаан, спортын салбарт улам өргөжин хөгжиж байгаа гэд удахгүй Оросын соёлын өдрүүд уламжлалт ёсоор зохион байгуулагдахад 100 гаруй төлөөлөгчд хүрэлцэн ирж оролцоно гэлээ. Элчин сайд Самойленко их орондоо буцаж очиод цаашдын үйл хэрэгээ үргэлжлүүлэхдээ ч Орос Монгол хоёр орны харилцааг улам бэхжүүлэхэд анхаарал хувь нэмрээ оруулж ажиллах болно гэлээ.